Я спросил у ясеня, где моя любимая? Ясень не ответил мне. За, ингээд Улаанбаатар 90 чиглэлийн аяллын блог эхэлж байна. Я спросил у тополя, где моя любимая? Тополь забросал меня осеннею листвой. Я спросил у осени, где моя любимая? Осень мне ответила проливным дождем. У дождя я спрашивал. За, өглөө өдөр орой минь хүргэе. Любимая. Улаанбаатар 90 чиглэлийн аяллын маань хоёр дахь өдөр эхэлж байна. Хил гарах гээд зогсож байна. Хил дээр очирлоод. Машинаар тусалцсан гээд. Монгол улсын хил рүү дөхөхөд очирлоо зогсож байна. Любимая. За, тэгээд хэдүүлээ замын эдээс эрээн гарчхаад уулзацгаая. Не ответил мне. Я спросил у облака, где моя любимая? Облако растаяло. За, бүгд найрамдах Хятад ард улсын Эрээн хотод ирлээ. Эрээний хил амжилттай гарлаа. Единственный. За, эрээн гараад ирсэн байх шүү. Моя любимая. Ты скажи, где скрылась? Знаешь, где она? Друг. За, ингээд хоёр дахь өдөр Эрээн хотын барилгын дэлгүүрээр явж байна. Искренний была тебе. Эрээн түгжрэлгүй сайхан байна. За, одоо дахиад барилгын дэлгүүрээр явж сонирхноо. Аа, манай найз байна, ард нь Бямба явж байна. Осталась. За, ингээд Эрээн хот сайхан авар болж байна. За, одоо тавилгын дэлгүүр орох гэж явж байна. Эрээн хотын China Unicorn гэдэг энэ нэг баярлалын дэлгүүр орох гэж, тавилгын дэлгүүр орох гэж сонирхоо явж байна шүү. За, манай дэлгүүр өсөж байгаа багийнхан маань ингээд бүгд найрамдах Хятад ард улсын Эрээн хотоор ингээд тавилгын дэлгүүр рүү урагшилж байна. За, оройн хоол. Намайг тансаглуулагч. Баярлалаа. Сайхан хооллоорой. За, Эрээний аялал ингээд Эрээний хил рүү дөхөж явнаа. Аялал маань ингээд 3 өдөр 2 3 өдөр 2 шөнийн аялал. Дуусч байна. Би Бямба байна уу? Оо, байна.